нэг ч их сэрэд ярьчих гоц зүйл биш л дээ. Нилээдгүй олон жилийн өмнө бүрчилсэн хөгжлийн амин сүнсийг бас судалж тооцоод үзэл баримтлалаа гаргаад бодлого чиглэлээ тодорхойлоод хууль эрх зүйн орчин бүрдүүлээд энэ хүрээнд зүгээр дан ганцаас үйлдвэрлэегүй л дээ. Тодорхой бас баялаг бүтээх салбаруудын байр зүй, нийгэм соёлын үйлчлэгээний байр зүйнүүд бүсийн эмчилгээний онцлогоо эмчилгээний төвүүдээс ахгуулаад хийгдсэн юмнууд бий. Зүгээр явц тунд удаашрсан юмнууд байгаад байгаа. Энийг сэргээх ёстой. Сэргээх ёстой гэдгийг өдөр болгон илүүтэй тод харуулад байгаа бидэнд. Ганц таталцлын төвтэй хөгжлийн энэ бодлого загвараас олон таталцтай хөгжлийн загвар бодлого руу явахгүй бол нэг газраан бүх хүндрэлийг атардаг, нэг хэсэг газраан эзгүүрэл гэдгийг нь хөгжлийн доройтлыг бий болгодог юм байна. Тийм учраас энэ улс орныг бас тогтвортой хөгжлийг хангана гэвэл хот хөдөөгийн хөгжлийг тэнцвэржүүлэх тухайн асуудал байх юм байна. Ингэж байж тухайн бүс нутагт амьдарч байгаа иргэд олон төмөнд үзүүлэх ёстой үйлчлэгээнүүд нь ч тэр, эдийн засгийн идэвхжилэн ч тэр, амьдралын чанарын ч тэр жигд өсөх ёстой юм байна гэж ингэж л үзэж байгаа. Тийм учраас би харин энэ тогтоолоор өмнө нь батлаад гаргачихсан тэр үзэл баримтлал, бодлого чиглэл, хууль тогтоомжуудынхаа хэрэгжилтэнд нэлээд бодиттой үнэлт дүгнэлт өгөөд энэ цаг үед тавигдж байгаа шаардлага юмдаа нийцүүлээд суур судалгаа юмнуудаа нэлээд нарийсгаж хийгээд энэ үзэл баримтлал, бодлого, эрх зүйн зохицуулалтаан боловсронгуй болгох асуудлаа оруулж ирэх тухайн асуудал чиглэлийг хэлэх ёстой. Энэ тогтоолоор нэг. Хоёр дахь зүйл нь Инүүнийгэн дагуулж төрийн байгууллагуудын байршлын асуудлууд нь илүү тодорхой гарч ирэх ёстой. Хаана ямар төрийн байгууллагууд нь очиж байрших ёстой юм? Энэ бүх зүйлүүд чинь өөрөө их тодорхой болж гарах ёстой. Инүүнийг илүү бодтой амжилуулахын гол асуудал нь энэчлийн энэ их хурлын сонгуулийн буюу энэ төрийн эрх барих дээд байгууллагын сонгуулийн тойргийн ерөнхий зураглал хийгдлээ гэж ингэж ойлгож байгаа. Ингэж ойлгож байгаа бол цаашид бид энэ төлөвлөлтийнхээ асуудлыг бас энэ бүсчилсэн төлөвлөлтийнхээ асуудлаар явдаг байх ёстой. Дан ганц нэгжийн төлөвлөлтөөр биш, энэ бүсчлийн төлөвлөлтөөр давхар явдаг ийм л зарчим руу шилжиж байж энэ бүс нутгууд чинь өөрсдөө тэнцвэртэй хөгжих ийм бололцоо боломж нь бүрднэ. Нэг. Хоёрдугаарт мэдээж одоо байж байгаа энэ сум суурин газруудын хөгжлийг бас чадамжжуулахын тулд энэ кадастр хөгжлийнхээ асуудлыг энэ бүсчлэлийнхээ ерөнхий бодлого зураглал дотроо багтааж оруулах ёстой юм аа. Хаана анхан шатны боловсруулалттай, хаана дунд шатны боловсруулалттай, хаана эцсийн шатны боловсруулалттай байх юм? Энэ нь яаж хоорондоо холбогдох юм? Энэ эрүүл мэнд нийгэм соёлын үйлчилгээнүүд нь ч гэсэн тэр хаанаа ямар үйлчилгээний стандарттай байх ёстой, тэр нь хоорондоо яаж уялдах ёстой, сая ингэжл байж энэ улс орон энэ бүсчилсэн хөгжлийнхөө загвараар богино хугацаанд арай ахиу хурдан хөгжчих юм бололцоо боломж нь бүрдэн угаасаа бидэнд нөөц савглаа. Заа хүүгээ төрөх шүү. За оруулж ирсэн энэ тогтоолын төслийг бол бүрэн дүүрэн дэмжиж байгаа. Үнэхээр одоо алсын хараа 2050 за шин сэргэлтийн бодлого гэдэг одоогоос 2 жилийн өмнө ярихад бас нөгөө Монгол цаас мундаагүй байгаа, хөтөлбөр мундаагүй байгаа гэдэг шиг эргэлзэж байсан хүмүүс бол олон байсан бол өнөөдөр 2 жилийн дараа бол үнэхээр энэ алсын хараа 2050 бол цаашаа хэрэгжээ явах юм байна. Энэ шин сэргэлтийн бодлого гэдэг зүйл бол хэрэгжээд явах юм байна. Эхнээсээ үр дүн гарч ийн. Иргэд олон нийт бол бас энэ дээр их бодиттой дүгнэлтүүд хийдэг болсон байна. Тэгээ яг энэ цаг үед энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт за одоо хэдхэн өдрийн өмнө батлсан энэ улсын хурлын сонгуулийн тойрог томсгосон энэ бүх зүйлүүд бол тэртээ 2001 он би одоо 20 настай байсан тэр цаг үед батлагдсан энэ бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлал гэдэг зүйл сэргэх юм байна. Ажил хэрэг болох юм байна гэдгийг бас нэг том дохио болж байгаа гэж ингэж бас бодож.
Үнэхээр бид нэр 2001 онд батлсан тэр үзэл баримтлал бүтсэн хөгжлийн үзэл баримтлал одоо ч хэвээрэл байж байгаа шүү дээ. Гэтэ одоо яг амьдрал дээр яадаг вэ гэхээр одоо манай зүүн 3 аймгаар бодоход зүүн 3 аймгийн бүсийн зөвлөгөөнг гэж жилдээ нэг хийдэг. Хүн гаднаас нь харахад бол их л том хурл болж байгаа болтой. Яг дотор нь ороод сууж байгаа хүний хувьд бол бидний энэ ярьж байгаа юм ер нь хизээ ажил хэрэг болох юм болтой гэж бодохоор зүйлүүд донд явж ирсэн юм л одоо түүхтэй. Дорн таймаг зүүн бүсийн төв, Хинтэй аймаг тулгуур төв гээл ингээл ярьсаад 20 жил болцсон. Тийм учраас өнөөдөр харин энэ хэрэгжихгүй байсан олон том энэ хөтөлбөр төслүүд хэрэгжээд өнөөдөр зүүн бүс ер нь бүсээ ярьдаг болж байгаа энэ цаг үед за ингээд агуулад бас ийм тогтоол орж ирээд эндээс би нэлээ юмнууд бас тодорхой болох юм байна гэдэг дээр бол бас тэр тухайн бүсийг бас бүсийн нэг аймгийг хариуцж байгаа хүний хувьд бол одоо баяртай баг. Бид ингэж ээж цаашаа хөгжүүл ярихгүй бол болохгүй. Тэгээ би бол үүнээс цаашаага дахиад энэ төсвийн бодлого ч гэсэн энэ бүсчсэн хөгжлийн үзэл баримтлал руугаа бас чиглэгдэх ёстой гэж ингэж бас боддог. Ийм одоо хүний нэг байгаа. Тэгэхээр энэ дээр одоо ингээд судалгаа юмнууд хийгдэх нь байна. Төрийн байгууллагууд орон нутгийн руу шилжих нь байна. Тэнд ажиллах төрийн алба хаагчдын нийгэм соёлын асуудлуудыг, нийгмийн хамгааллын асуудлуудыг шийдэх юм байна. Энэ хэрэгэрэ тухайн бүс нутгийн эдийн засгийн эрчимжилт сэргэн олон эерэг талууд байгаа. Тийм учраас энийг бол дэмжиж байгаа гэдгээ би хэлэх гээд зориуд үг авсан юм. Дээрэс нь энэ одоо төрийн байгууллагууд гэдэгтэй зөвхөн